бүрийг алсан. Малчны гэрт төрсөн би Атар ихээр нутага Өдгийн ингэж боддог. Унсан энэ нутага би өөрийн бишиг хайрлаж угаасан тунгадаг мөрнөө эхийн сүшиг сандаа. Жил жилийг бодвол хүний тоо бас энэ жил бас арай цөөхөн цөөхөн байх юм болов уу гэсэн ер нь баг эсэргээрээ ер нь богд дээрээ ер нь бараг л багтахгүй болж штэ, тийм ээ. Орой дээрээ бол бүр ингээд дээдл нь дээрээ дүүрээд тэгээд бүр доошоо ингээд бэлрүүгээ ингээд бүр ингээд зулаас очиж байна. Сайхан нар сайхан мандлаа, тэнгэр хангаа сайхан тогтоохон байна. Хол ойроос одоо олон зочид гийчид ирсэн байна. За, хоёр дүү аль нутгаас ирвэ? Аа, би Слингийн орхон тус хүмүүс. Оо, холоос ирсэн байна, тийм ээ. 19 9-нд гараад явсаар хагаад мөнхааны сорилго морлого гэж орж байгаа. Аа, дамжаад. Тэгэл урд чинэл лицент. Аа. За, 100 дотор багтсан уу? Багц. Багтсан. Аа. Танаархны сорилго чи хаана хаана болсон юм? Марк ч Сэлэнгийн юун да сайхан да. Аа, за. Танаар ч одоо айл айл аймгаас шалгарч ирж гин гэсэн үг үү? Өвөр хангаа, Аа. өвөр хангаа, завхан, ар хангаа, хөвсгөл, булган, Аа. Төв аймаг, Сэлэнг Аа, эс за. аймагудаас шалгарч ирж байна. Аа. За, шилийн мөгдөд одоо өмнө ирж ив үү? Ирж байгаагүй. Аа. За, ямар байна? Шүн шүнжийн явсаар агаал нар харахыг үзэх гээл ирлээ дээ. Аа. За, ямар санагдчих байна? Гоё байна уу? Гоё байна, сайхан байна. Аа. Одоо хангай нутагт дармандах энэ талд нармандах хоёр ялгаа байна уу? Ялгаа байна байна. Аа. Талын нар нь доороос одоо ургаж мандж байна. Хангаа газар бол Өлмийн дороос ч л гараад ирж байгаа. харин тий Тий. сайхан байна. Аа. За, за дүүгийн үед богдоор очижсэн. Анх удаа л ирж байна. Анх удаа Эхний ирж жил тий. Аа. За, за. За, тэгээд агтны үрээд наадам бол одоо энэ Монгол адууны өв соёлын одоо ийм том наадам. Дээрээс нь одоо хурдны өлгийн нутаг төрөлцөн ирж энэ одоо Монгол адууны өв соёлоо одоо дээдлэж одоо сайхан Монгол соёлоо түгээж байгаа дүүнерт одоо амжилт хүсье да. За, баярлалаа. Амжилттай оролцоорой. За, баярлалаа. За, ерөөл дотор шигэ. Цэнхэр манан суунагалсан Алсын бараа ширтэг Тэдгэр сайхан нутага. Сайхан ажиллаж байна. Манайх Өвөр Монгол орны Шилэнгол аймгийн Жүүжимчин хөшөөний Өөднөр болгосон. Аа, за. Гараад гачааны Хөрлөгөн гэсэн хүн байна. Аа, за. За, шилэн богдод анх удаа гарч Анх удаа. Аа, за. Ер нь Монголд анх удаа гарч ирж байна. Аа. Ер нь бодоод байсан өнөө жил нү баяллаа. Аа, өмнө жил гарах юмсаа л. Тий. За, Монгол нутагта Ар Монгол ахын төсгийг уулзах ямар байна? Сайхан л байж байна. Ер нь нутагдаал байж байгаа юм шиг байна. Нутагтаа байж байгаа юм шиг л байна. Тий. Одоо ингэ харахад бол одоо ингэ танай нутаг бол яг адилхан даваа да. Тий. Тий. Ойрхон харагдаж байна. Жилийн наан саанд болохоор. Тий. Тий. Уул ус ч адилхан байж байна. Аа. Наашнаа илүү жахаа бэлчээр өнгө шинэлгэл байна. Аа, за за. Урагч нахич байна. Аа. Сайхан л байж байна. За, сая одоо нар мандахыг харлаа. Ямар санагдав? Аа, цаанаасаас нь огшоод байна шүү. Аа, огшоод байна. Сайхан. Тэр нь өөр ерөөсөн нэг юм санагддаг юм. Аа. Өөр анх удаа гарч байна. Богдод анх удаа гарч байна. Тий. За. Ямар ба Наран модгийн арга? Сайхан байна да. Аа. Тэр олон хүмүүс өрөө. А олол ирсэн. Аа за. За, за таны сэтгэл аваад цуу. Шилийн богдод гарлаа, ирлээ. За. За гоё байна шилийн богд. Орой дорноор мандах үтсэн. Анх удаа ирж байна би. Аа. Аль угшуулаа? Жөө жимчин хөш. Зүү үзэмч угшуунаас. Манай За одоо ингээд харахад бол одоо ер нь зүгээр хөлийн наан цаана хоёр л болохоос ер нь ойрхон нутаг шүү дээ. чи ойрхон бүр харагдаж манайхны нутаг. А эндээс үү? Аа Аа. гоё байна. Шилийн Аль хэлээр гарч ирв? гатавчаар Татвчаар Аа. бичгтэр. бичгтэр гэж бодсон. Аа. За. Өнөөдрөөс гоё байна. Тулаах нь. Аа. За за танайд дамс. Танаа нутгаар одоо өнтөө сайхан өвөл болж байна. Өө өнөө жил гоё өвөл болж байна. Аа. Жас ус байхгүй. Бэлчээр сайн. Таныхны энэ ч гоё байна. Бэлчээр. Тийм. Жасгүй байна. Аа. За тэгээ сайхан аялаараа сайхан За, за. одоо наадмыг одоо сонирхож Баярлалаа танайд дамс. Баяр хүргэе. За за. Арлын та бүрийг алсан Мачныгэрт төрсөн би Акар хэр нотага Үлгийн ингэж боддог Унсан энэ нутгаа.